Хүмүүжлийн эерэг арга. Эцэг эхчүүд бид хүүхдийнхээ анхны багш, дэмжигч, зөвлөгч, туслагч, хөтчин юм. Хүүхдийн ирээдүйд хэн болох нь танаас хамаарна. Хүүхдээ хэрхэн хүмүүжүүлэх вэ? Бид хүүхдээ эерэг аргаар хүмүүжүүлэхийн тулд дараах 5 зарчмыг ойлгох хэрэгтэй. Энэ нь яг л байшин барихтай адилхан. 1-р, холын зорилгоо тодорхойлох. Та хүүхдээ ирээдүйд ямар хүн болоосоо гэж хүсэж байгаагаа тунгаан бодоорой. Энэ бол холын зорилго. Бид өдөр тутам яг одоо тулгарсан асуудлаа шийдвэрлэхдээ уур бухимдаас зайлсхийж, ирээдүйд ямар хүн болгохыг хүсэж байгаагаараа хүмүүжүүлэх нь холын зорилгоо тунгаан хүмүүжүүлж байгаагийн илэрхийлэл юм. 2. Хүүхэдтэйгээ элэгсэг дотн сэтгэлээр харилцах, ойлгуулах. Хэрв хүүхэд эцэг эхээсээ эсвэл асран халамжилдаг хэнийгнээс айж эмээдэг бол аливаад урам зориггүй, шударга бус, өөртөө итгэл төгс биш болдог. Ээж аав нь хүүхдээ хайрладаг гэдгээ бодтойгоор харуулдаг, тайтгаруулан хамгаалдаг, хэлж ярихын сонсож бодол санааг нь хуваалцдаг, дэмжин тусалдаг бол хүүхэд нь өөртөө итгэлтэй нэгэн болж өснө. Энэ бүхэн бидний хүүхэдтэйгээ ээлдэг дотн сэтгэлээр харилцаж байгаагийн илрэл юм. 3. Аливааг ойлгуулах. Эцэг эхчүүд бид хүүхдийнхээ анхны багш нь. Хүүхдээ ойлгож, хүүхдээсээ юу хүсэж байгаагаа тодорхой ойлгуулаарай. Сайн багш хүүхдийг шийтгдэггүй, харин зааж зөвлөн дэмжин тусалдаг. 4. Юу мэдэрдгийг ойлгох. Хүүхэд бүр өөр, давтагдшгүй онцлогтой, өөрийн гэсэн давуу болон давуу бус талтай. Хүүхэд өсөж том болохын хэрээр улам ихийг сурч мэдхийг хүсдэг. Асуултанд нь хүндэтгэлтэйгээр хариулснараа бид тэрэнд өөрийгөө хүндлэхийг зааж сургана. Томчууд бид хүүхдийн насны онцлог болон хүүхдийн өөрийн зан төлөвийг ойлгож мэдснээр хүүхдээ ойлгоход дөхөн болно. 5 дахь буюу хамгийн сүүлчийн зарчим бол асуудлыг шийдвэрлэх. Ямар нэгэн асуудал гарвал холын зорилгоо бодоод хүүхэдтэйгээ элэгсэг дотн сэтгэлээр харилцаж, аливааг ойлгуулж, хүүхэд хэрхэн бодож сэтгэдэг, юу мэдэрдгийг ойлгож, асуудлыг эерэг аргаар шийдвэрлэхийг зөвлөж байна. Хүмүүжлийн эерэг аргыг хэрэглэснээр бид хүүхдээ аливаа асуудлыг хүчирхийллийн бус аргаар шийдэх, бусдын сэтгэл мэдрэмжийг ойлгож хуваалцах, өөрийгөө хүндэтгэн хайрлах, хүний эрх болон бусдыг хүндэтгэхэд сургаж чадна. Нэрт соён гэгэрүүлэгч Ванчин балын энч наашийн хөх судар түүхэн сурвалжид тэгээс 3 наснд нь хаан мэт таг, 4-өөс 6 наснд нь хатан мэт тойл, 6-аас 15 наснд нь харц мэт зөвл, 16 наснаас нь дээш хань мэт харилц хэмээн өгүүлсэн нь монголчуудын хүнээр хүн хийхийн ухаан юм. Эцэг эхчүүдээ хүүхдээ эерэг аргаар хүмүүжүүлээ.